Арим энэ төргөө үзэгчдийн нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаар хэлж байна. Хүлээ авч үзнэ үү. Эхний мэдээллийг хүргэе. 2013 оны төрийн үйлчлэлийн шинжилэлд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх жил болгосны хүрээнд аймгийн шуурхай удирдлагын төвийн 7221.11 дугаарыг утсан иргэдээс төрийн үйлчлэгээтэй холбоотой санал хүсэлтийг 3 сарын 20-ноос эхлэн авч эхэлсэн. Ингээд 10 гаруй хоногийн хугацаанд 30-аад дуудлага хүлээ авч шийдвэрлэж гисэн байна. Мэдээлэл шуурхай удирдлагын төвийн 7321.11 дугаарыг утсан иргэдээс төрийн үйлчлэгийн албан хаагчдтай холбоотой санал хүсэлт гомдол мэдээллийг 3 сарын 20-ноос эхлэн телевизүүдээр шторкон цацаж хүлээ авч эхэлсэн бөгөөд ирсэн санал гомдлын дагуу асуудлыг нь шийдвэрлэн өгч байна. Түүнчлэн шуурхай удирдлагын төвд хууль тогтоомж, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын болон засаг даргын шийдвэр төрийн үйлчлэгээтэй холбоотой олон нийтэд санал хүсэлт, гомдол мэдээлэл хүлээн авах, төрийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулах, нэгдсэн зохицуулалтаар хангах, хяналтыг боловсронгуй болгох, шийдвэрт иргэдийн байр суурь, үзэл бодлыг тусгах, иргэдийн санал бодлыг шийдвэр гаргагчдад сонсгох, олон нийтийн дунд тулгымцсан асуудлаар нээлттэй хилцэхэд үйл ажиллагаагаа чиглүүлж байна. Энэ хугацаанд иргэдээс ирсэн дийлэнх гомдол нь эрчим хүчний талаар нийгмийн даатгал, хөдөлмөр халамж үйлчлэгээний дэтгэмж олгохдохгүй байгаа болон дэвтэр нь ирэхгүй байгаа талаар ирсэн бол асуулт нь оюутлогоо төслийн хүрээнд сургалтанд сууж байгаа иргэдийн урамшуулал орж ирээгүй гэсэн асуултууд байлаа. Харин саналийн хувьд 12 хотын тогтцолт зах орчмын эрүүл ахуйн талаар байсан юм. Энэ бүгдийг нь ажлын өдрүүдэд багтаа холбогдох хүмүүстэй нь уулзаж хариултыг нь шийдвэрлэн өгчээ. За аймгийн засаг дарга санаачилсны дагуу 2013 оныг иргэдийн оролцоог нэмэгдүүлэх төрийн үйлчлэгээний байгууллагын ажиллуулалтыг сайжруулах жил болгон зарласан. Тэгээ энэ хүрээнд төрийн албан хаагчид төрийн байгууллагын үйл ажиллагаатай холбоотой санал гомдлыг ард иргэдээс хүлэн авах шуурхай утас 7321.11-ийг ажиллуулж эхэлсэн байгаа. 3 сарын 20-доос эхлээд телевизүүдээр шторко цацаад ажилуулсан. Одоо энэ цагаас хойш 10 гаруй хоногийн хугацаанд иргэдээс 30 орчим гомдол мэдээлэл санал шүүмжлэл ирээд байна. Иргэдээс ирүүлж байгаа гомдлын дээлхийнх нь эрчим хүчтэй холбоотой мөн нийгмийн даатгал, хөдөлмөр халамж үйлчлэгээний одоо халамж олгохгүй байх, дэвтэр ирэхгүй байх гэсэн тэмхүү гомдлууд л нэзэлж байгаа. Тэгээд асуултын дээлхийнх нь иргэний бүртгэл мэдээллийн ажилтай холбоотой мөн оюутлогоо хөрөнгө оруулалттай компанийн суралцагчдын сарын урамшуулалттай холбоотой асуултууд л ирсэн байгаа. Саналын дээлхийнх нь 10 хэр сумынхаа хотынхаа хөгжил өнгө төрхийг сайжруулах, хотын төвийн гууз, жалга, замын эвдэрлийг засах, зах орчмын эрүүл ахуй, орчны эрүүл ахуйтай холбоотой саналууд ирсэн. Ер нь үлэн шуурхай утсан гол зорилго нь төрийн албан хаагчийн сахилга хариуцлага, ажлын цаг баримтлал, төрийн үйлчлэгээний байгууллага, үйл ажиллагаатай холбоотой саналуудыг авах ёстой. Гэтэл иргэд маань хувийн аж ахуй нэг ч одоо хувийн асуудал бас их тавьж байгаа л да. Гэсэн ч бид одоо иргэдээс өрүүлж байгаа санал гомдол шүүмжлэлийг цаг тухайд нь хүлээн авч одоо холбогдох байгууллага хариуцах эзэнт нь мэдэгдэж албан мэдэгдлэр болон утсаар хилж тэг хариу иргэн шийдвэрлүүлсэн иргэн мэдээлэлд одоо тухайн хүмүүст иргэн хилж байгаа мэдээлж байгаа. Үүнчлэн иргэд шуурхай удирдлагын төвийн 7321.11 дугаарыг утсанд мөн аймгийн цахим хуудас мэйл хаяг болон өөрийн биеэр ирж санал хүсэлтэн өгч болно гэдгийг онцолж байсан. Учир нь төрийн үйлчлэгээний нээлттэй, ил тод хүртээмжтэй үйлчлэгийг сайжруулахад иргэдийн идэвх оролцоо нэн тэргүнд хэрэгтэй. Иймд иргэдийн өмнө 11.11 шуурхай удирдлагын төвийн 7321.11 утас үргэлж нээлттэй байгаа гэдгийг дурдсан юм а. Мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Ингээ дараагийн мэдээллийг хүргэе. Соёл спорт аял жуулчлалын яам, аял жуулчлалын үндэсний төв, Монголын аял жуулчлалын холбооноос жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг Монголын ITM 2013 олон улсын аял жуулчлалын үзэглэлийн яам өмнөөс манай аймаг 2013 оны шилдэг оролцогчоор шалгараад ирсэн байна. 2013 оны 3 сарын 23-наас 24-ний өдрүүдэд Улаанбаатар хотноо Мишель Экспо төвийн үзэглэнгийн талбайд зохион байгуулагдсан Mongolian ITM 2013 олон улсын аялал жуулчлалын үзэглэн ярамгаас манай аймаг 2013 оны шилдэг оролцогчоор шалгараад иржээ. Үзэглэн ярамгийн нээлтийг соёл спорт аялал жуулчлалын сайд Оюун Гэрэл, аялал жуулчлал үндэсний төвийн захирал Цоодол, Өрөнгөө аймгийн засаг даргын орлогч Бат Жаргал, Монголын аялал жуулчлалын холбооны дэд ерөнхийлөгч Эрдэнэт, Mongolian Airlines Group-ийн гүйцэтгэх захирал Баяр Нар албан ёсоор нээсэн байна. Уг үзэглэн ярамгт Оросын холбооны улс, Турк, Бүгд Найрамдах Хятад Ард Улс, Вьетнам зэрэг орны эрчлэн сайдын яамны төлөөлөгчд хүрэлцэн ирж оролцлоо. 14-р жилдээ зохиогдож байгаа уг үзэглэн ярамгт 10-р жилдээ тодорхой зорилго дэвшүүлж амжилттай
байгууллагаараа оролцож байгаа манай аймгийн хувьд 21 аймагуудаас анх удаа түншлэл байгууллагаар оролцсон нь урд урд жилүүдийн оролцсон амжилтыг баттгсан үйл явдал боллоо. Үсэглэнгийн түнш Өвөрхангай аймаг хамгийн том буюу нийт 120 метр квадрат талбайд орон нутгийн музей, төр оператор, жуулчны бааз, жочид буудал, малчны нөхөрлөл, гар урлалын үйлдвэрлэл эрхлэгч хоршоо, иргэд нийт 25 аж ахуй нэгж байгууллага, ул мөргөө аялцхай урандор аймгийнхаа дүр төрхийг илэрхийлсэн гарын авлага, боршуур талбайн тогтцолттой өвөрмөц байдлаар оролцож 2013 оны шилдэг оролцогчаар шалгараад ирсэн. Мөн олон улсад ашиглаж байгаа логогоо манай аймгийг ашиглах эрхийг өгсөн байна. Түншлэн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар аймагт аялал жуулчлалын чиглэлээр эдийн засгаа хөгжүүлэх боломжтой учир эрэх 4 жилд баримтлах бодлогын бичиг баримтанд сулгаж өгчээ. Өвөрхангай аймаг бол одоо бас нэлээд байгаль өнгөрөх цонцлогтой, эртний одоо түүх соёлтой газар учраас Өвөрхангай аялал жуулчлалыг хөгжүүлэх бүрэн боломж байгаа. Тийм утгаараа бол одоо Өвөрхангай аймагт бол одоо 21 аймагаас төрүүлж аялал жуулчлалын одоо холбоо байгуулагдсан байдаг. Дэлхийн өв орхон голын нүүлчих аялал жуулчлалтай холбоо байгуулагдаад үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ одоо холбоо маань бас жил болгон одоо олон улсын үзэсгэлэн хөдөлтөй яран хөдөлтөй болдог. Тэгээд Өвөрхангай аймаг маань 4 удаа сүүлийн 14 жилийн зохион байгуулагдж байгаа. Сүүлийн 10 жил нь бол тасралтгүй орсон. Үүнээсээ бол аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Манай холбоо зохион байгуулалтад сайн орж энэ жил 4 удаа шилдэг байгуулгаар шалгарч байгаа. А төрөнд нь 3 удаа шалгарсан. Тэгээд Өвөрхангай аймгийг одоо бас энэ үйл ажиллагаанд их сайн оролцсон гэдэг энэ жил 4 дахь удаагаар шалгаруулж одоо шилдэг байгууллагаар шалгаруулсан. За ингээд шилдэг байгууллагаар шалгаруулж бас аялал жуулчлалын холбооноос бол шагнал өгсөн. За мөн одоо аялал жуулчлалын яам, соёл спорт аялал жуулчлалын яам одоо бас өөрийнхөө одоо энэ жилийн олон улсын зориулагдсан логогоо бас ашиглах боломжийг олгож байгаа. Дээрээс нь одоо шонхор шуугаар хийсэн юм одоо зөв нэр дурсгалын зүйлээр шагналж урамшуулсан байгаа. Тэгэхээр зэрэг охины хөндөй тэгэл дөхөн дулаан цутгалангаа бол одоо бид нэр бол маш олон хүнд үзүүлээд одоо үндсэндээ бас тийм далхалцсан байгаа. Тийм ч бас инээс урдсан сэргийлээ. Дотоод аяллыг хөгжүүл, аймагтаа хөгжүүлдэг, бусад одоо дотоод аялалчдыг хөгжүүлэх чиглэлээр өнөөдөр бид нэр тарагдсан бол байж болж байна. Уян байж болж байна. Дээрэс нэмээ 30 төгрөг гээд баруун баялаг, богд, хайрхан дулаан гэт энэ одоо газруудаар бол одоо аяллах нэмжих юм боломж байгаа гэж бид нэр одоо өтс учраас энэ дээр одоо аялал жуулчлалын бас групп болж одоо ажиллаж үйл ажиллагаа явуулахаар ингээд аялал жуулчлалын холбоо аймгийн засаг дарга бол одоо бас 50% зардал гаргаад нэг 5 орчим сая төгрөг орно. За ийм одоо мөнгөний зардал гаргаж явахаар одоо бид бэлтгэлээ хангаад байж байгаа. Хангаан бүс аялал жуулчлалын холбоотуудын одоо сургалтыг зөвлөгөөний хийхээр шийдвэрсэн. За мөн одоо аялал жуулчлалын одоо эрхэлдэг за жуулчны баазууд дээрээс нь манай аймгийн 5 том буудлын сүлжээнд хамаарч байгаа. Энэ буудлын одоо хүмүүстэйгээ ажиллах юм одоо боломжийг дээр судалж үзээд ингээд одоо бас нэг өрөөтэй жил орж байгаа. Жил болгон өрөөтэй ордог. За энэ жилийн өрөө бол их хүмүүс анхаарал татдаж байгаа юм нэлээ. Бас зөв сайхан өрөө байна гэж байгаа. Уул мөргөө ажилцгаа гэж. Уул мөргөө гэдэг нь бол өнөөдөр байгаль өнөөдөр онгон төрхөөрөө байгаль төр өнөөдөр одоо ямар нэг сөрөг муу нөлөө үлдээхгүй бай. Тийм ээ? Үлдээхгүй бай. Одоо тэр хог хайгдлгүй байна наацхан. Яг энэ чиглэлээр уул мөр ямар ч одоо тийм сөрөг юм уу уул мөр үлдэхгүй юм гэсэн юм. Уран дээр явж байгаа бас нэлээд сайн хүлээж авч байгаа. Тэр утгаараа бас өнөөдөр Өвөрхангай аймаг ихэнх бол аялал жуулчлалын бүх жуулчин гэрдэг түүхэн дурсах соёлтын газрынхаа бол одоо хогийг юм л одоо цэвэрлэе гэж. Нэг 4 сард багтааж бол одоо аялал жуулчлалтай холбоотой хамтарч бид нэр одоо бүх одоо аялал жуулчлалын маршрутын чиглэл байгаа бүх одоо хогийг бол цэвэрлэе. Дээрээс нь одоо хамгийн том зорилт тавьж байгаа зүйл бол өнөөдөр Өвөрхангай аймаг маань өөрснөө хөрөнгөө гаргаад мөнгөө гаргаад тээ зүг нь хийлгээд за тэгээд өнөөдөр төхөн хийдийнхаа аялал жуулчлалын үйлчлэгийг эхнийх нь сайжруулах зорилт тавьсан. Ингээд энэ жил орон нутгийн хөгжлийн сангаас 200 сая төгрөг тавиад одоо тендерн зарлагдаад явж байна. Ингээд Өвөрхангай аймаг одоо төхөн хийдтэй зочдыг хүлээж авч дотоод гадаадын зочдыг ухтах үйлчлэгээр сайжруулъя гэдэг ийм одоо зүйл хэрэгжүүлж явж байгаа. Энэ бол бас нилээдгүй мөнгө зарцуулна. Эхний үеийнхэд нь эхэлж байгаа гэж ингэж ойлгох хэрэгтэй. Дээр нь одоо Эрдэнцүү за мөн орхины хөрхийг бол олон улсын жишгт нэгцэн паркинг системд орж хөгжүүлье. Тим стандарт оруулъя гэж. Тэгэхээр олон улсад ямар одоо стандартууд нь тэр жишг рүү нь оруулъя гэж. Тэгэхээр бол манай аялал жуулчлалын холбооны ихэнх аймгийн сэтгэлгээний тамгийн газраас бол өнөөдөр тухайн зочин тэр одоо бааз гэдэг юм уу тийм ээ тэр дурсгалт газар ирдэг бол тэр хүнийг яг эргэж нухтаж авдаг. Тэгээд одоо ямар үйлчлэгээ үзүүлдэг тэр үйлчлэгээнийхээ нэр төрлүүдийг үйлчлэгээ үзүүлж байгаа мэт сайжруулдаг, чанаржуулдаг гэдэг юм дээр нэлээд анхаарах гэсэн юм бодолтой байгаа.
Үнчлэн 4 сарын 6-нд аялал жуулчлалын холбоо аймгийн засаг даргын тамгын газар хамтран шинэ аяллийн маршрут нээхээр болсноо онцлсан. Ер нь монголчууд бид эх орондоо ийм сайхан төгс соёлын үзэгдэлт газрууд асар их байхад тэрийн хаан байдгийг нь мэдэхгүй, үзээгүй байж, хэл мэдэхгүй харийн орны үзэгдэлт газрыг үзэх гэж гадаадад хөрөнгө оруулж байхаар өөрийнхөө орны сайхныг үзэж, дотооддоо хөрөнгө оруулах нь улс орноо хөгжүүлэхэд оруулах хамгийн том хувь нэмэр болох болов уу? Үүний зэрэгцээ иргэд байгалийнхаа үзэгдлийг үзэж явахдаа орчноо бохирдуулахгүй ухамсар сух нь маш чухал. Энэ нь зөвхөн иргэдийн ухамсарын асуудал учир хогны талаарх багахан ухамсарыг толгойдон сулгаад л өгчүүл болох юм аа. Орон нутгийн толсон үйл явдлыг хөрвүүлээ, өрүүлжлүүлээ та бүхэн манай улс орнд болон дэлхийн улс орнуудад болж байгаа үйл явдлыг хүргэдэг интернет мэдээгээ хүлээвч үзнэ үү.